Хоёр одяс. Зэлүүт хүндийн дунд орган цаар ногоор харагдах нэгэн баглагдмал модыг чиглэн хоёр морьтой хүн айсв. Хаврын сэрuil төсөд намрын бөглү хизгарт эрдми төгөөхөр ява залуу багш. Түүнд замчилж гарсан улаач хүн хоёр морин дэлдэр бүгдийг шовшуулж явсаар мөнөөхөн ганц модны дэргэд ирлээ. Шимсэтгэ газар үндэслэж зүг үрээс шахам нарны илч авдаг энэ мод алхын чинээ том навч дэлгэж 100 салаа мөчрөө хөх тэнгэрөд бардам мөргөн ханхалзаж зогсон. Зэлүуд хүндийн өрхөн салхи 21 сэвшлээ. Мянган мянган навчс чичрин далбалцаж эртний домок шивнэг шивлээ. Өвгөн улаач модны хажуугар гардаг зам дээр ирмэгц морины хаа амийг татан явгаллаа. Залуугш өвгний дуураалаа. Өвгөн баргыг сарайлаа хөмсөг зангидัจ морины хөтлөн бөгцгмнэн алхлаа. Алхуут нөгөө хөлийн ясны зүг хулмалдсан гарч сүрс салдна. Арван хий алхамагц модноос цааш өнгөрлөө. Өвг морин до мордон үг дүвгийн цааш халахуллаа. Ямар нэгэн илв шидийн хүчэнд захирагдсан мэт хачин сэтгэл залуу багшийг эзэгнэж гайхас төрснө сิจгэлл болж хувирлаа. Юуны учир энэ ганц модны хажуугар явглан гарв. Эсвэл өнөөх эд шидэт удг модгийн чинь юм болов? Асуультийн цамаас асуулт төрнлөө. Залуу багш тисэн дисэн гэхэд хүч хүлсэнгүй ам нээв асуулаа. Өвгөн ахаа Энд яагаад црын ганц мод ургацдаг юм бол та? Ойр хавь олон өртөө газар модгүй бололтой юм гээлээ. Өвөн дуугар чадан хариуч өгтөө ганц биш. Хос уул яста. Хөөминчи сайн ажиглаарэ гэвээс залуу багш дөрөрүгөө ялгүй жийс хийж иргэн үзвэс нөгөөх сүгэлгэр ногон уул ясны ортууз мэт шаваардсан олон салам учрын Тэвэр ихэртэй бүдүү мөртөө хос хоёр л ут ишин дээр тогтож байхачээ Салаамот гол доо ихтэд ийш эгнин зэрэгцэж ургасан байдаг атлаа мөноөхөн уулиас нэг гацараас хоёр тийш тэмүүлж ургасан чэ Думдны ямар нэгэн аим шиг юм сууж байснаас бишүүрхэж холбо тасраагүй байдльтай хоёр уулиас амдрыг ин их далайн зах руу урж яваа залуу багшиг Зам чин үлзийтэй болоо химээ. Ерөөл өргөх мэт сарвайн сарвайсаар ууд дөхрлөө. Өмнө талд алтан шаргал зам зурэж, тэр тейд сунгаж ирсэн гинжимэт хөх зинхэр уусийн бараа хөглийч харагдана. Өвгөн морин дээрээ багсан бүх чийг од шогшуулж явна. Дал мөрн наранд гантан цайгаад хүрэн тэрмэн дээл нь алг болжээ. Гоо чи үн сар баг үгүй болж. Нэг нэгэр туолоход цай чана хоорондын хооса хэрэгтэй болов уу гэж таамагламар шодон бурал гижигнийхийн үзвэрээс сур залган гөрж бүсэндээ хавчулжээ. Өвгн ха хогтмодгүй газар яагаад мод ургацдаг юм бол та? Мөн сань юм аа? гэж залуу багш ам нийсэнд. Уул нь ургах яскувэсин да гэч Огун маш бүрхэг мөртлөө нууцыг болгоомжлсон хариу хиллээ. Энэ нь залуу багшийн гайх шиг улам гизгдлээ. Яагаад ургацсан болоо? Ингээч дахин асуул. Яагаад ч гихвэлээ дээ. Ургий гэдэл ургацсан гэхүү дээ. Энд ийм үл я сургасны учрыг мэддэг ганцхан хүн хорвоод амьд үлдэж дээ гэч өвгөн хилээд санаалдаж дуу гялллаа. Тэр хүнтэй уулзах юмсан. Юу гэж ярьдаг вэ? Айда миний хүү чи чи юм бүдгий сониучлаг насндэр бай нада. Яахо яахо сониуч хэн эрдэмтэй болдог яасан би. Хорвоод үлдсэн тэр ганц хүн чин муу өвгөн ахна байгаа юмшүү дээ. Фүү юу та сониэм би. Аха тэвэл учрын ярьчих. би ч одоо болтол ярэггүй юмсан. нас чи өгөрлөө цагньч болж дээ. хүүчи багш болж ивах хүн олон шавтай болно. шавтай хүн буянтай. шавинза я их. багш хэм бариллаг ариун гэд юм шүү дээ. шав багши хээртмий гэд давтд юм гинлээ. Өгөн ахын чамд нэг домог шиг юм яри. Энэ мод 50 жилийн настай юм шүү дээ. Манайх тэгэхэд энэ баруун талын сэнхэр ууланд байлаа. Эцэг минь охин дүүд хоёрыг алсарч өсгөс юмдаг. Өөр улс биднийг ээл гэж нашиг илээсэн хүнсэн. Эцгийн сэтгэл үрд, өрийн сэтгэл ууланд гэж үгтэй юм даа. Хүн гэдэг чинь эцэг их болсон хойнол сая эцэг ихийн хачиг ухаандан багтаач чаддаг антан за тэгээд нөгөө хажим хариулъя гэтэл хожимдсон байтгн голтуулда хуучны өвндч 30-ийн хад өвг сонсдог өвг байдгүй л гэдэг юм эцэг маа намайгаан эрхлүүлдэг вэж би ч нэг даа бархирч айлгадаг байла муу эцхийгэ тэг тэгшэр эрийн цэнт төрсөн эцхийгэ архирч айлгадаг боллоо Эцгийхийн өмнөөс алдардаг боллоо. Эцэг намайгаан 18 нас хүрсэн залуу ирийг ял хүүхэд адил санддаг байж тээ. Тэгээд л дандаа сургаж хилсүүжүүлэх гэж оролдодөгсөн. Тэгтэгшээр нэг жил гай та юм боллоо. Мана энд дари хийж амчтад өгдөг яруу үгэн биш юм. Муу хар багнын авах хойтой. Хэл доотрол өвдснгүй утаваагүйч тогоон дотор хүүхэр давс элдэм юм холж өдрчэн хутгад суудагсан нэг өдөр би тэднийд очоодл дürсхий зан хөдлөөд болдгүй шава хайныхын үүдэр гарнгуутал үүдэнд нь чулуун дэр тавиад тамих хасан татаж ийсэн цогоо өвгний тагоотой юмруу шидчглэ тэгтэл шиг пис пис хийсэн их чимээ гараадл нөгөөмөө дарьчин Өөвний хараа хойч нь тэнгэр өд шүхэр шиг хийсэт явчихлаа та. Бараг найн алт хертэ дээр гараад булцж орж ирэхдээ ширчхэс хийгээд л хөср өчлөө. Дэрчин үгэнч сарэнд тасгарвчсан сурм сүсн хуйхлагдсан хөвдөж байсан. Янь хэргийг сонсоод эцэг минь намайг цалхахар шийдэжээ. Бич түүнийг мэдэн гүт мордоо зүгтчгла. Эцэгч мордлоо. Бараг өртөө газар зогсолтгүй тавхичаад эргээд харсан чинь эцэг архан талд явж байна. Цааш зогтё гэж море ташуурдатал муу морж бахардаад ойчлаа. Эцэг маа намайг барь талла. Ядарсан эмтдийг дээрлэгдэх шиг муу хүн орчлон дээр байдгүй юм гэж эцэг маа дахин дахин хэлж багийг сонслоо би гэдэг хүнч үг дүүгийн толгоог нь нуугаад л газар хөвдчихс юм. Ээчэг маань хонгон дээр ороолгоод л байла, ороолгоод л байла. Сүүлдээ ч мэдээ алдрала. Нэг мэдсэн чинь эргэн тойрон чив чимээгүй аймаар нам гүм байла. Эцсийн өглөх дуунч сонсогдсонгүй. Хонгон дээр тасриас хийх дууч гархаан болж өндийгэд харсан чинь хин шалах. Эцэг маань өнөө мө бахарсан морноос эмээлийнгийн салгаж авч ганзглаад гэрийн зүг одчээ. Тэр тэй хол бараанд бүртэлзэж байла. Өндийгөө суух гэтэл суух аргагүй болж. Хорсож өвдөх гихч ярилтгүй ээ, ярилтгүй. Анхуудаа тэгж гисхийгцэн дэ зочор доодч тэрөө. Эчхтэй тонирхож гэртее буцаж очимооргүй санагдлаа. Тэгэд вэ гэдэг хүн гэрийн зүг биш тал руу явган алхацчих юм даа. Өөр юм унхах гэр хүн гинддэг юм даа. Өвгөн ахын тэр цагт жаргал зовлон алиихч дааж сураг байсан. Зовлон гшаах уу аргагүй л даадгийн. Харин жаргалтай хат хийцүү. Жаргалтай ташуурхын осл хүн толгойд байдаг юм бэлээ. Би эцгийн хайрт девтэж чадаагүй хүн юмсэн. Тэр жил олон ёргөгчсөний анх тугар он байла. Ховтын цайзыг авах гэж Монгол цэрэг сугларч явсантай бид дайралдаад дураараа сэрэгт явж ховтын дайнд оролцлоо. Дараа нь хожир болонд алв хааж хожомн архягтыг авч төрийн шин голомтыг асаалцаж үлээ. Энэ хооронд эцгээ сансаарл явсан. Ятуугний гэрлэхт юмстай дайралдах болгон до тэднийг залхаж явсан. Уулсрын жаргалтай болохоор өвгөн агч нь эцэг юугэ төрс нутгаан сонж албаны өртөө улаа хэргэлж одоо яг л хүү чам шиг ингээд улаачлуун сар буцаж ирсэн хөөхийчийг минь эзггүй байла яваад эргэж ирдггүй тийм айнд гарсан байла харин энхэн хос уулиас дурччихсан байж билээ гэж өвгөн ярэг ам төсөглөө Ууд шөөстөж нөгөө хөхрм жирүүлзэгч уулын цаад руу нар жаргаж орсон боловч туяа нь үлдэж хөх уус улбар ягаан болгон хормой хорон барамтж байла. Өвгний ярамас их юм ойлгож авсан боловч ганцхан зүйлийн үчер олдсон гээ. Яагаад тэр үляс ургасан бilé гэдэгт хариу гарсангүй. Өгн ха тэр үляс яагаад ургачихсан бэ гэж залуу багш Дахин лавлла. Эцэг ма нь мамайг залхах гэж гэрийнхээ урд тантай байсан ульяас шигуйгаас нэг нь ялах мөчр таслан аваад морцсон байж. Түүгээр нь мамайг сууч чадахгүй болтол оролдохс юм. Боссод үсгэд хүлийн хажууд цустай нгоом мөчр хөвдөж байхаар нь аваад хорсогтой дундуур нь нэг хуглаад газарлуу шааж иргс юм. Тэгсэн чинь 20 жилийн дараа нутга бидрэн ирэхэд их замын хажууд эн үлиас намааг өгтөж авсандаа хүү минь. Эцэг бид хоёрын эцсийн узалтын тэмдэг эн юм гээд өвгөн мөрөнтэй вэрлэ. Хоёр үлиасны тэтмин жаргажвэ. Нарны туяанд шармлалттай юм шиг улалцж харагдлаа.